Сайн байцгаана уу хүмүүстээ. Өнөөдрийн Монголын хичээл эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн бидний үзэх хичээлийн сэдэв маань үлгэрийн үйл явдлыг таамаглан уншия. Хичээлийн зорилго маань уншсан үлгэрийн гол хэсгийн үйл явдлыг хэрхэн өрнөхийг таамаглах. За зорилгодоо хүрэхийн тулд дараах алхмуудын дагуу хичээлдээ оролцсноо. За алхам 1 танил бус үгийн утгыг мэдэх. Алхам 2 үлгэрийг уншихдаа ах トゥ гурвын хэлсэн үгийг таамаглах. Алхам 3 эхийг холбоо хамаарлаасан гүйцэн таамаглан ярилцах. Алхам 4 өөрийн үнэлгээ. Дараах алхмуудын дагуу өнөөдөр бид нар хичээлд оролцоолно. За хүүхдүүд та нар монгол хэлний сурахчгийнхаа 58 дугаар хуудасны 3 таварч ихийг гаргаарай. Монгол ардын үлгэр 3 тааварч. Урд ботохдоо ганц ангитэй 3 өнчин хүүхэд байжээ. Ингэний сүг 3 хүүхэд ууж ботхон нэхийгээ хөхөж амьдардаг бай. Нэгэн өдөр ингэн бэлчээрт гараад эргэж ирсэнгүй. 3 өдөр хүлээсэн боловч ирсэнгүй. 3 дахь өдөр нь болоход ботхон харангадах шахаж баг дүүн сүүн гэж уйлжгэнэ. Ах トゥ хоёр хоорондоо зөвлөөд ингээ олж ирэхээр болж эрх танхил баг дүүгээ ботгон дээрээ суулгаад жаахан идэх юмаа боож боглоод аян замдаа гарчээ. 3 хүүхэд ингээ ирж явсаар нэгэн ноёны очтол тэдний гадна ингэн уяатай байж гин. Тэгээд ноёноос ингээ авъя гэтэл энэ ингийг чононд бариулах гэж байхад нь манай тэмээчин олжээ. Та нарын тэмээ мөн бишийг мэдэхгүй. Та нар таавар таахтай хэрвээ гэвэл тэд бид таахтаа л таадаг гэв. Ноён хэлв. Би та нараар таавар таалгана. Таахгүй бол энэ тэмээ та нарынх биш гэж үзэн шүү гэж хэлв. Та нар гэрээс гарч байхтун гэд ноён 3 аяганд юм хийж хөмрүүлж тавиад одоо ороод иргэв. Тэднийг орж ирсэнд хаан асуусан. Хамгийн дээд талын аяганд юу байна вэ гэсэнд үлгэрийнхаа эхлэл хэсгийг бид нар уншиж дууслаа хүүхдүүдээ. Үлгэрийн эхлэл хэсэгт танил бус үг ямар ямар үг байгааг ажиглаарай хүүхдүүдээ. Ажиглахын тулд та бүхэн үлгэрийг өөртөө буюу дотроо уншаарай хүүхдүүдээ. Сургагчгийн 59 дугаар утас. За бидний уншсан үлгэрийн эхлэл хэсэгт инг харангадах хоорондоо зөвлөөд эрх танхил. За мөн хөмрүүлж гэсэн эдгээр үгнүүд танил бус үг байна. За инг гэдэг нь 5 наснаас дээших эм тэмээ. Харангадах гэдэг нь өссөх гэсэн утгатай үг. Зөвлөөд гэдэг нь хэлэлцэж ярилцах, эрх танхил гэдэг нь дураараа буюу дур зоргоороо, хөмрүүлж гэдэг нь юмыг уруу харуулан тавих, дүгрэг хэлбэртэй гэдэг нь дугуй хэлбэртэй гэсэн утгатай үг. Зоос гэдэг нь мөнгөн тэмдэгт гэсэн утгатай үг юм байна. За бид нар ингээд үгийнхаа танил бус үгийн утгыг мэдэж авлаа. Үлгэрийнхаа. За тэгвэл ноён аягыг яасан бэ нөхдөд ээ? Ноён аягыг ширээн дээр яасан бэ? Яаж байрлуулсан бэ? За ноён аягыг байрлуулахдаа хөмрүүлж тавьсан байна. Хөмрүүлж байрлуулсан байна. Тэгвэл бид нар сая танил бус үг дээр хөмрүүлэх гэдэг үгийн утгыг мэдэж авсан. Хөмрүүлэх гэдэг үг маань юу гэсэн үг лээ? Юмыг уруу харуулан тавихыг хөмрүүлэх гэдэг байна. За одоо энэ гурван хөмрүүлсэн аяганд юу байгааг бид нэр таамаглана. Таамаглах гэдэг маань өөрөө үндслэлтэй таамаглах. За тэгвэл эхний аяганд юу байгааг таамаглацгаая. Эхний аяганд юу байгааг таамаглахын тулд хүүхдүүдээ сурагчгийнхаа 59 дугаар хуудасны дүүгийн хэлсэн үгэн дээр очиорой. Баг дүүгийн хэлсэн үгэн дээр. Баг дүү юу гэж хэлсэн бэ? Бүв бөөрөнхий бөгөөд шав шар өнгөтэй юм бол болжимрын өндөг бизээ гэж хэллээ. Тэгвэл ах トゥ хоёр юу гэж таамагласан юм бол? За бүгдээрээ бодоорой хүүхдүүдээ. Ах トゥ том ах нь юу гэж таамагласан бэ? Бодоорой. Том ах нь бүв бөөрөнхий юм гэж таамагласан бэ. Тэгвэл дунд ах нь юу гэж таамагласан бол хүүхдүүдээ? Дунд ахын таамагласныг бодоорой. Дунд ах нь шав шар өнгөтэй юм байна гэж таамаглажээ. Гэтэл баг дүү бүв бөөрөнхий бөгөөд шав шар өнгөтэй юм бол болжимрын өндөг үзээ гэлээ. Гэтэл ноён яасан болов? Ноён аягыг аваад харуулвал үнэхээр юу байсан бэ хүүхдүүдээ? Самбарлаараарай. Болжимрын өндөг байсан байх нэ. Тэгвэл эхний аяг нь болжимрын өндөг байсан байх. За одоо дунд аяганд юу байна вэ гэж ноён асуусан. Том ах нь. Уншаарай хүүхдүүдээ. Том ах нь юу гэж хэлсэн бэ? Том ах нь ув улаан юм байна гэв. Гэтэл дунд ах нь ав амттай юм байна гэлээ. Тэгвэл баг дүү юу гэж таамагласан бэ? Баг дүүгийн таамагласныг бодоорой хүүхдүүдээ. Баг дүү нь ув улаан болоод ав амттай юм бол чавга үзье гэсэн чинь бас л таачихжээ. Тэгвэл эхний аяганд өндөг байгааг таасан, хоёр дахь аяганд чавга байгааг хүүхдүүд маань таамаглал тааж чадлаа. За ингээд ноён сүүлийн аяганд юу байгааг хүүхдүүдээс асуусан. Том ах нь дөгрөг хэлбэртэй юм байна гэхэд дунд ах нь дундаа дөрвөлж нөхтэй юм байна гэсэнд баг дүү нь юу гэж хариулсан бэ хүүхдүүдээ? За бодоорой. Баг дүүгийн таамагласныг бодоорой хүүхдүүд. Том ахын хэлснийг, дунд ахын хэлснийг уншаад баг дүүгийн хэлснийг таамаглаарай. За баг дүү маань дөгрөг хэлбэртэй болоод дундаа дөрвөлж нөхтэй юм бол гуйлан зоос бизээ. За гурав дахь аяганд юу байгааг харъя хүүхдүүдээ сүүлийн аяганд. За тэгвэл сүүлийн аяганд том ах маань юу гэж хэлсэн бэлээ хүүхдүүдээ? Том ах маань дөгрөг хэлбэртэй гэсэн. Дунд ах маань дундаа юутай гэсэн? Нүхтэй гэсэн. Гэтэл дүү нь юу гэсэн бэ? Дөгрөг хэлбэртэй дундаа нүхтэй юм бол гуйлан зоос үзээ гэсэн. Ингээд ах トゥ гурав аяган доторх тааврыг бүгдийг нь тааж чаджээ. За та нарын таамагласантай санал нийлж гинэ үү? За хүүхдүүдээ тэгвэл бид нэр өнөөдрийн гурван тааварчин үлгэрийн гол хэсгийг бид нар таамагласан. За таамаглахдаа яасан бэ гэсэн чинь эхний аяган дээр хэний хэлсэн үг байсан бэ? Эхний аяган дээр дүү хэлсэн байсан тийм ээ. За дүү хэлэхдээ юу гэсэн бэхэр бөв бөөрөнхий бөгөөд шав шар өнгөтэй байна гэсэн. За тэгвэл дунд хаяган дээр хүүхдүүдээ дунд хаяган дээр бид нар хин хин хэлсэн бэлээ хүүхдүүдээ? Том ах нь уулаа юм байна гэсэн. Гэтэл дунд ах нь юу гэж хэлсэн бэ хүүхдүүдээ? Дунд ах нь ав амттай юм байна гэж хэлсэн. Баг дүү маань уулаан болоод ав амттай юм бол чавга үзье гэж таамагласан байх нь тийм ээ. За тэгвэл хамгийн сүүлийн аяган дээр за баг дүү маань таамаглал хэлсэн. Баг дүү маань таамаглал хэлэхдээ том ах юу гэсэн бэ гэхээр дүгрэх хэлбэртэй юм байна гэж хэлсэн. Гэтэл дунд ах нь дундаа дөрвөлжин нүхтэй юм байна гэсэн. Гэтэл баг дүү маань дүгрэх хэлбэртэй болоод дундаа дөрвөлжин нүхтэй юм бол гуйлан зоос үзье гэж хэлсэн. Тэгвэл хүүхдүүдээ төгсгөл хэсэгт нь Ноён ах トゥ гуравт энгийг нөх болов. Та нар юу гэж бодож байна хүмүүс ээ? Бид нэр 3 тааварчин үлгэрийнхаа эхлэл хэсэг болон гол хэсгийг таамаглан ярилцлаа. За тэгвэл бүгдээрээ өөрсдийнхөө үнэлгийн тулд дараах дөрвөн асуултанд хариулна. Ингэний сүг хин хин уудаг байсан бэ? Дараах өгүүлбэрт хариулахдаа хүүхдүүдээ тавтан уншлагыг хийгээрэй. Сурах бичгийн 58 дугаар хуудсан дээр очоорой. Асуултанд хариулахдаа бүтэн өгүүлбэр хэлнэ шүү хүүхдүүдээ. Ингэний сүг хин хин уудаг байсан бэ? Ингэний сүг ах トゥ гурав болон ботго нь яадаг байсан. Уудаг байсан. Тэгвэл инг хэд хоног гэртээ ирээгүй. Инг хэд хоног гэртээ ирээгүй. Инг нь 3 хоног гэртээ ирээгүй. Ноёноос ингээ авъя гэтэл ноён юу гэж хэлсэн бэ? Ноёноос ингээ авъя гэтэл ноён юу гэж хэлсэн бэ? Хөтөө өгүүлбэрээр хариулаарай хүүхдүүдээ. Ноён таавар тааграа гэсэн тийм ээ. Таавар таачдах уу? Таавар таавал одоо инг та гурвын инг гэж бодъё гэж хэлсэн. Ах トゥ гурав ингээ хэрхэн буцааж авсан бэ? Ах トゥ гурав ингээ хэрхэн буцааж авсан бэ? Ах トゥ гурав ингээ таавар таагаад буцааж авсан байгаа тийм ээ хүүхдүүд ээ. Өнөөдрийн бидний хичээл дуусаж байна. За бид нар өнөөдрийн хичээлээр дараах алхмуудыг хийсэн, үлгэрээ уншсан, үлгэрийн эхлэл хэсгээс танил бус үгийг тэмдэглэсэн, танил бус үгийн утгыг бид нар мэдэж авсан. За тэгвэл хүүхдүүд та нар гэртээ бие даан хөгжих цагаараа за сурах бичгийн 59 дугаар хуудасны 3 тааварч үлгэрийн төгсгөл хэсгийг үргэлжлүүлэн таамаглаж чинь. За төгсгөл хэсэгт ер нь цаашаа үргэлжилж юу болсон болов? Юу болсныг хүүхдүүд та нар яах вэ гэхээр эхлэл гол хэсгийг дахин гэртээ тавтан уншаад үлгэрийн төгсгөл хэсгийг таамаглан бичээрэй. Өнөөдрийн хичээлээр идэвхтэй оролцсон хүүхдүүддээ баярлалаа. Дараагийн хичээлээр уулзлаа. Түр баяртай.